Сайн байцгаана уу? 5G хавьцаат компанийн үйл ажиллагаа хариуцсан менежер Чинзоригт байна. За, манай 5G хавьцаат компани 2010 оноос барилга өгсөртийн чиглэлээр үйл ажиллагаа явуулсан туршлагатай баг хамт олон байна. За, Дархан хотын шинэ бүтээн байгуулалтын энэ их бүтээн байгуулалтууд манай компани Дархан Наримтал Мастер Эстейт хотхоны төсөл дээр ерөнхий гүйцэтгэгч компаниар ажиллаж байна. Бид бүхэн 2024 онд А блокийн одоо байшингуудыг барьж, за, эхнийхээ блокуудыг 2024 оны 12 сард байнгын ашиглалтанд хүлээлгэж өгсөн байж байгаа. Одоо иргэд нь орон сууцндаа ороод одоо амьдарч байна. За, энэ жил 25 онд бол Б блокуудыг барьж байна. Б блокууд бол нийтдээ 7 давхар. За, ийм бөөрөнхий тагттай архитектурын бас өвөрмөц шийдэлтэй блокууд байж байгаа. Манай хамт олонны хувьд бол энэ жил Улаанбаатар хотод за хэд хэдэн үйл ажиллагаа явагдаж байна. За, Яармаг нисэхээр бол одоо манай дээвэр шалны бригадууд яг одоо ажлаа гүйцэтгэж явж байна. За, Нисэхийн Цэцэн апартмент хотхонд бол одоо шал цутгалын ажил бол бүрэн хийгдэж байгаа. За, Баянзүрх дүүргийн Жавхлан дөрвөн хотхон бол бүрэн цутгамал 15 давхар байшин байгаа. За, энэний ерөнхий гүйцэтгэгчээр 5 Жава компани ажиллаж байна. За, бид бүхэн каркасны ажлыг бол яг заасан хугацаанд буюу ер нь бол 5-аас 6 хоногийн хугацаанд цутгалын ажлаа авч байна. За, өнөөдөр яг одоо бол бид нар 14 давхрын одоо цутгалын ажил эхлэх гээд манай помп ирчихсэн. За, арматурчтай ажил хийгдэж байна. За, манай цахилгааны компани бас орчихсон. Ингээд өнөөдөр энэ цутгалтаа авчих юм бол цаана нэгхэн давхар үлдэнэ. Тэгээд энэ жилийн биднүүсийн ажил төлөвлөсөн хугацаанд дуусч байна. За, манай компани нь барилга угсрал каркасны чиглэлээр мөн барилгын хар шал цутгах, гадна талбай цутгах, мөн барилгын дээвэр, хөөс гээд маш олон төрлийн үйл ажиллагаа явуулдаг туршлагатай баг хамт олон байгаа. За, бидэнтэй хамтран ажиллах хүсэлтэй байгууллага, хувь хүн хамт олонд бид бүхэн бидний үүд хаалга үргэлж нээлттэй.